Дэмжиж байгаа. За, бид одоо яг төрийн бодлогоор их дээд сургууль эрдэм шинжилгээний байгууллагаа дэмжиж ажиллахад энэ их тус нэмрээ өгнө. Энэ бол эхлэл байна гэж хүлээж авч байгаа. За, их дээд сургууль, коллеж, эрдэм шинжилгээний байгууллагууд төрөлөнгүүд хөгжих тийм боломж нь нээгдэнэ гэж харж байгаа юм. За, хуулинд орж байгаа хамгийн дэвшилтэт зүйл бол одоо манай эрдэм шинжилгээний байгууллага, их дээд сургуулиуд тендерт оролцоход одоо давуу байдал болж байгаа гэж харж байгаа. Одоо гүйцэтгэлийн баталгаа юм уу, тендерийн баталгаа зэргийг одоо хөнгөлж өгч байгаа. Энэ нь бол одоо их сайшаалтай. Тэгээ энэ дээр одоо бас дагаад сөрөг зүйл үүсэх вий гэдгийг би зүгээр асууж байна. Хувийн компаниудын лобби орох вий? За, тендерийн хуультайгаа зөрчилдөж байгаа юу? За, хувийн их дээд сургуулиуд одоо энэ төрийн өмчийн их дээд сургуулиуд гээд ингээд заасан байгаа. Тэгэхээр энд хувийн их дээд сургууль, хувийн одоо эрдэм шинжилгээний байгууллагад ажиллаж байгаа эрдэмтэн судлаачдын оролцоо, эрх ашиг хумигдах тал байх уу гэдгийг асуух гэсэн. За, нөгөө талаас зөвхөн төрийн өмчөөр тий төсвөөр одоо энэ тендер зарлж хийхтэй биш, хувийн хэвшлийнхний зарлж байгаа тендерт одоо их дээд сургуулиуд энэ эрдэмтэн судлаачдаа оролцуулах энэ боломж хэр нээлттэй байгаа вэ? Энийг бас тодруулж асууя. За, ер нь бол бид нар их дээд сургуулиудын хөгжлийн үе шатыг хардаг. За, сургалтын буюу одоо ингээд оюутнаа сургаад байдаг академик сургалттай. За, дараагийн шатанд бидний одоо яриад байгаа судалгааны их сургууль. За, энд бол ингээд судалгаа хийнэ гэж байна. За, тэгээ хийсэн судалгаагаа яг орлого олдог механизм болгоод оюутан сурагчид тэр судлаачдыг ажиллуулад стартап нээгээд явах нь бол 3 дугаар шат энтерпренер гэдэг MIT-гийн загвар энэ тэр гээд байдаг шүү дээ. Тэгэхээр бид нар энэ шат руугаа бас явах одоо тэр судалгааны их сургуулиудынхаа хуулийг бас боловсролын яамнаас хэзээ оруулж ирэх гэж байгаа, энэ талаар бас тодруулж асуумаар байна. За, мөн их дээд сургуулиас энэ бодлогоор дэмжиж байгаа энэ чухал бодлогоо. Тэгэхдээ бид нар зөвхөн байгалийн ухаан гэдэг юм уу, тэр тал чухал. Мэдээж уул уурхай дээр түшиглээд саяны агаарын бохирдол гэдгээс эхлээд одоо энэ судалгаанууд яг өнөөдөр Монгол улсад тулгараад байгаа маш олон асуудлыг бид нар энэ судалгааныхаа байгууллагаар юугаар хийх судлаачдынхаа хүчин чадлаар хийх юм боломж нэмэгдэж байна гэдгийг бид нар харах ёстой. За, мөн гадаадын их дээд сургууль ижил төстэй эрдэм шинжилгээний байгууллагуудтай хамтарч хийх судалгааны ажлуудын талаар одоо энэ хуулийн төсөлд одоо хэр туссан бэ гэдгийг бас би асууя. За, мөн коллежүүд гэж байдаг. За, манай Хосоо гишүүн бол энэ хууль санаачлахад бас орсон юм байна. Тэгээд ЭМСҮТ гэж яриад хөдөө аймгуудад бүсчилсэн хөгжлөөр коллежүүд байгуулна гэж байгаа. Тэгэхээр коллежүүдэд ийм судалгаа хийх боломж, тэнд бас коллеж төгссөн оюутнуудыг оролцуулах талаар Хосоо гишүүн одоо хэр судалж бас энэ дээр оролцож харж байгаа вэ гэдгийг бас би асууя гэж бодож байна. За, тэгээд ер нь бол бид нар их дээд сургуулиуд юунуудыг оруулж ирэхдээ бол судалгаанд зарцуулах төсөв дээр нь бид нар төсвийг тавьж өгөх тал дээр их анхаарах хэрэгтэй. Түрүү Сайнзориг гишүүн хэлнэ лээ. Ядаж нэг 10% судалгаандаа зарцуулдаг. Тэгээд профессорын тэ оюутнуудыг тойруулаад оюутнуудыг одоо компаниар ярих юм бол ажиллаж тэгээд за дээр нь профессорын баг бүрдээд тэр профессор нь судалгаагаа хийгээд харин тэр судалгаа хийхэд бол тоног төхөөрөмж хэрэгтэй. Тэр тоног төхөөрөмжийг худалдаж авна гэдэг нь бол тэр профессорын баг ч юм уу тэр мэдээж нэг тоног төхөөрөмж дээр за эмнэлэг гээл аваад үзье л дээ. Одоо нэг лазерын аппарат авахад тэнд бол одоо бөөрний тасаг нь орж ирж байгаа бол одоо түрүү булчирхай одоо юу гэдгийг одоо одны тасгийнх нь бас тэрийг харж ашигладаг гэхээр тэр олон тэр тоног төхөөрөмжийг тавиад бусад эрдэмтэд нь тэрийг ашиглаж явдаг. Энэ боломж нь одоо хэр Болдын гишүүн хариулна. Галбадрах гишүүнд баярлалаа. Бас олон асуулт асуусан учраас амжиж хариулж чадахгүй байж магадгүй. За, одоогоор их дээд сургуулиуд, эрдэм шинжилгээний байгууллагууд бол хувийн хэвшлийнхнаас захиалгат ажил авдаг. Энэ бол нээлттэй. Энэ бол одоо ямар нэгэн сайжруулалт шаардагдахгүйгээр явж байгаа ажил байгаа. За, нэг хийж чаддаггүй юм нь улсын төсөв дээр тавигдж байгаа судалгаа шинжилгээний ажил, тэрэнд оролцож чадахгүй байна. Тэгээ тэрэнд оролцдог болгоё. Тэрэнд өрсөлдөөнд ороод өөрсдөө авч чадаад хийвэл сайн байна гэдэг дээр бол энэ хуулийн төсөл одоо санаачлагдаад явсан. За, сүүлд нь одоо яг одоо аливаа судалгаа хийсний дараа бол тайлан гарна. Тайлангууд нь бас нээлттэй байх ёстой. Тэрэн дээр нэгдсэн мэдээллийн сангаа засгийн газрын хэрэг эрхлэх газар. Өөрөө харьяалдаг байвал зүгээр юм уу гэж харсан. За, зөвхөн шинжлэх ухаан технологийн сангаар эрдэм шинжилгээ судалгааны ажлууд бол зарлагддаггүй. За, бүхий л одоо чиглэлийн яамууд өөрсдөө судалгаа шинжилгээний зардалтай байдаг. Бас тендер зарладаг. Тэгэхээр ингээ яамдууд хүртэл судалгааны ажил хийлгээд ШУТИС ан хүртэл ингээ хийлгэдэг. Тэгэхээр бүх тайлангуудын мэдээлэл нь ингээ тайлангаараа ил болох гэхээсээ илүү ядаж хийгдсэн ажил нь абстракттайгаа ерөнхий агуулга нь ил байх юм бол давхардал хаанаа үүсэхгүй гэж бол харсан. Тэгэхээр ингээ энэ хуулийн төсөл батлагдаад, сайжруулагдаад ингээ явхад ямар ч одоо бүхий л эрдэм шинжилгээний судалгаа хийдэг одоо судлаачид маань төрийн мөнгөөр ч гэлтгүй одоо хувийн хэвшлийн захиалгат ажлыг угаасаа хийдэг учраас ингээд өрсөлдөөн хаанаа бий болох юм байна л гэж харж байгаа. За, аливаа судалгааны байгууллагын чадамжийг хийсэн судалгаагаар нь дүгнэдэг. За, одоо ингээд хувийн хэвшилд очиод те энэ судалгааг тэр сургуулийн тэр багш, тэр багшийн профессорын баг ингээ хийх боломжтой гэж ярихаар итгэхгүй байх тохиолдол элбэг байдаг. За, яг хийж чадах болов уу гэддэг. Тэгээ ингээд яг одоо тухайн сургуулийн тэр багийн одоо хийж исэн ажлыг харахаар харагдахгүй байгаа байхгүй, сургуулийн нэр нь бичигдэхгүй. Гэхдээ багш нар бол одоо гэрээт байдлаар өөр газруудад судалгаагаа хийцэн л байдаг. Тэгэхээр нэг юм суур энэ алдааг нь залруулад эцэс төгсгөлдөө л энэ судалгааны их сургууль бий болох зам руу л орж ийн л гэж найдаж байгаа. Тэгээ сайжруулах зүйл бол мэдээж байгаа. Тэгээ тэрэн дээр бас сайн шийдэлтэй ярилцвал зүгээр хаа. Засгийн газраас бол санал авсан. Тэгээ засгийн санал нь болохоор энэ мэдээллийн санг нь одоо харьяалах яам нь буюу эдийн засгийн хөгжлийн яам нь аваад явсан зөв өө гэсэн санал бол ирсэн. Тэрийг ажлын хэсэг дээр дэлгэрэнгүй яриа. За, Гаалбадрах гишүүн тодруулж асууя. За, баярлалаа. Тэгээ би тэр хувийн гэдэг дээр бас гадаадаас орж ирж байгаа хувийн компаниудын тэр хийгдэж байгаа зүйлүүд дээр бас судлах талаар ярьсан юм аа. Би зүгээр хосоо гишүүнээс асуугаад байгаа юм л да. Их дээд сургуулиуд дээр байгаа одоо манайд Эрдэнэс Монгол гэхэд нэг 6 7 үндэсний технологийн парк гэчээд байна. Тэн дотор МСҮТ-ийн буюу тэр коллежүүдийн төгссөн хүмүүс хэрэгцээтэй гэдэг байгаа. Тэгэхээр тэр хүмүүсийг одоо би тэр бүсчилсэн хөгжлийн талаар коллежүүд байгуулъя ярьж ирсэн шүү дээ. Тэнд МСҮТ тэр технологийн коллеж дээр байгаа тэр сурж байгаа залуучуудыг, оюутнуудыг их дээд сургуулийн энэ судалгааны чиглэлээр орж ирж байгаа энэ профессорын багуудтай одоо тийм холбох боломж энэ тэрийг энэ хууль дээр хэр тусгаж бодсон бэ гэдэг талаас нь би бас асуусан. Ялангуяа тэр коллежүүд энэ тэрийн оюутнууд багш нарыг тэднийг их дээд сургуулийнхаа багтаа ажиллах боломж. За, санал хэллээ. Наранбаяр сайд хариулъя. За, баярлалаа. Энэ судалгааны их сургууль, за их сургуулийн ангиллын асуудал энэ гээд байгаа. Бид өнгөрсөн 6 сард бол ангиллаар нь бол бас явуулсан коллеж болгож дээд сургуулиудыг нэг бол их сургууль, мэргэжлийн их сургууль гэсэн ангилал руу оруулсан. Тэгэхээр энэ дээр ямар нэгэн тийм хувийн юм огт оруулаагүй шүү. Энэ дээр яг ажлын хэсгийн гарсан дүгнэлтэд үндэслээл за ямар одоо шийдвэр гаргахаар байна, тэр нь л яг автоматар гараад явсан гэж ойлгох хэрэгтэй. Буруу ойлголт өгч байгаа бол бас энийг залруулах шаардлагатай. Юуны хувьд бол бид энэ судалгааны их сургуулийн энэ тухай энэ хуулийг бол өргөн барина ирэх намрын чуулганаар анхны одоо төсөл нь бэлэн болсон, одоо хэлэлцүүлэхэд оруулж процедурыг хангана. Ингэснээр бол судалгааны их сургууль байгуулагдсанаар энэ чинь их дээд сургуулиудын эрх зүйн орчин бүрдснээр их дээд сургуулиудын дээд боловсролын хөгжил дахиад нэг шатаар ахих юм. Зөвхөн судалгаанд гэхэд нийт төсвийнхээ 15%-ийг зарцуулдаг л ийм сургуулиуд бий болно шүү дээ. Тэгэхээр Наранбаяр сайд нэмэлт 1 минут. Тэгэхээр энэ бол одоо зайлшгүй бидний явуулах ёстой, цааш нь авч явах ёстой ийм эрх зүйн орчныг бүрдүүлэх ёстой ийм ажил гэж харж байгаа. Бид ер нь их сургуулиудыг судалгааны болгож хөгжүүлснээр энэ цаашлаад инновацийн болж ингэж хөгжиж явж улс орныхоо ирээдүйн хөгжилд шууд хувь нэмрээ оруулдаг, мөн одоо хувийн аж ахуйн нэгжтэйгээ шууд холбогддог, ажиллах хүч нь их сургууль дээр байж байгаа энэ профессорудтайгаа шууд холбоотой байдаг, тэн дээрээ хүнээ өсгөдөг ийм инновацийн судалгаанууд нь тэнд явж идэг, суурь судалгаанууд нь тэндээ явж идэг ийм илүү ажил хэрэгч, илүү бизнестэй холбогдсон, илүү эдийн засагч ийм одоо их дээд сургуулиуд бий болно гэж харж байгаа. Энэ удаагийн хуулийн төсөл хэдийгээр засгийн газар шууд одоо ингээд. Албан ёсоор орж ирж бид яагаагүй ч гэсэн яамдаас санал авсан, бид бас өгч ирсэн ийм одоо хуулийн төсөл байгаа. Тэгээ энэ хуулийн төсөл дээр байгаа энэ ялангуяа энэ төр хувийн хэвшлийн одоо сургуулиудын хооронд зөв ийм өрсөлдөөн. Аравчгийн Эрдэнэбүрэн гишүүн байхгүй байна. Гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.